Улсын хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооноос ардчилсан нийгэмдэх аюулгүй байдлын салбарын шинжилэл сэдэвт дугуй ширээний ярилцлагыг төрийн ордноо зохион байгууллаа. Хууль эндэлтийн байгууллагын шинжилэлийг хэрхэн хийх вэ? 2010 онд үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал батлагдсантай холбогдуулан цаашид батлан хамгаалах хүчний байгууллага, тагнуулын байгууллагад ямар шинжилэл хийх хэрэгтэй вэ гэдэг асуудлууд өнөөдөр зөвсөр анхаарал татаж байгаа маа. Тиймээс эдгээр асуудлуудын шинжилэлийг хэрхэн уялдуулах талаар онцлон ярилцжээ. Тэгээ өнөөдөр бол бид нар Монголд бид нар цэргийн байгууллага гэдгийг юу гэж ойлгох юм? Цэрэгчсэн байгууллага гэдгийг юу гэж ойлгох юм? Хууль сахиулах байгууллага гэдэг чинь ямар байгууллагууд юм? Үндэсний аюулгүй байдлыг хангахад тусгайлсан чиглэлд иргэний байгууллага гэж ямар байгууллага юм? Энэ байгууллагууд хоорондоо яаж хамтарч ажиллах ёстой юм? Яаж хамтарч ажиллавал илүү аюулгүй байдлыг хангахад илүү дэвшил гаргах юм? Тэгээ хамгийн гол нь би онцлж хэлээд байгаа зүйл бол арчилсан нийгэм зохицсон хүний эрхийг дэдэлдэг аюулгүй байдлын салбартаа яаж болох юм бэ гэдэг асуултанд л бид нар хариулт авахыг зорьж байгаа. Улсын хурлын даргын захирамжийн дагуу үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын хэрэгжилтийг хангах бусад хууль тогтоомжийн уялдаа хангах зорилготой ажлын хэсгийг хууль зүйн байнгын хороо аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооноос засгийн газрын холбогдох байгууллагуудын мэрэгчлэнүүдийн бүрэлдэхүүнтэйгээр байгууллагад ажиллаж байгаа маа. Харин хуулийн хэрэгжилтийг хэрхэн хангах талаар болон бусад орнуудын жишээ ямар байдаг талаар тодруулахад өөрөө нэгдүгürt бодлогын зөв бодол баталж өг тийм ээ. Иргэнийхээ үндэснийхээ эрх ашигт тулгуурласан нөгөө диктатор цэргийн дарангууллаас буцаж орохгүй байх ардчилсан нийгмийн тогтолцоог баталгаажуулсан бодлого баталж өгөхөөс эхэлдэг. За тэгэд энэ бодлого хэрэгжиж гинүү зэрэг төчний аюулгүй байдлын салбарын байгууллагууд хэрэгжиж гинүү гэдэг хяналтыг парламент их хурл тавих хэвээр ийм хяналт тавихын тулд их хурл өөр ийм хяналт тавих мэрэгчлийн чадвартай байх хэвээр. Энийг бий болгохын тулд бид нар их ажиллах хэвээр. Ардчилсан нийгэмд зохицсон аюулгүй байдлын салбартаа болох чухал ач холбогдолтой болно гэдэг юм уу? Тэрээр онцлсан юм аа.